Энэхүү нэвтрүүлгийг Жойс Майерын үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн бол. Та айдсыг мэдэрлээ гээд хулчгар гэсэн үг биш юм. Харин айдас таныг эзэмдэж дарангуйлж байгаа бол та хулчгар байна гэсэн үг. Хэрэв та үгэн дотор гүнзгий орохыг хүсэж байгаа бол үгийг илүү судлах хэрэгтэй юм. Та эзний үгийг сонсож байх үедээ гэнэт нэг зүйлд татагдаж тийм шүү дээ энэ л байхгүй юу та гэж хэлмээр болдог. Энийг л би өмнө нь хэлж байсан. Та нар санаж байгаа үсттэй? Намайг та нарт банк бүгдийг заагаад өгөөд байгаа юм шиг ганцхан надаас хараад байх хэрэггүй. Та өөрөө гэртээ хараад судлаад бичиж тэмдэглэж ав. Бурхан таныг гэртээ хараад өөрөө илүү ухаж судал гэдгийг л хэлээд байна. Би та нарт айдас болон сэтгэл түгшихээс чөлөөлөгдөх талаар зааж өгмөр байна. Ром 8:15 дээр Ариун Сүнс биднийг айдас дотор байлгахаар ирээгүй гэдгийг маш тодорхой хэлдэг. Дахин айдаст хүргэх боолчлын сүнсийг та нар хүлээн аваагүй. Харин өөрчлөлийн сүнсийг авсан билээ. Сүнсээр дамжуулан хүүхэд нь болсон. Түүгээр бид 8:15 дээр Аба, арабаар Аава гэж дууддаг. Энд та нар бол Бурхны хүүхдүүд. Түүний охин болон хүүн болсон нь чухал юм. Тийм байхад бид юунаас имэж хайх хэрэг байгаа юм? Хэрэв эцэгийнх нь хүүхэдтэй хайртай бол тэднийг халамжлах нь ойлгомжтой үсттэй. Ирээдүйд юу болох бол гэдгийг мэдэхгүй байгаа тохиолдож байгаа зүйлд яах учраа олохгүй байгаа үед айдас төрдөг. Харин таныг түүнд итгэсээр байх юм бол үргэлж халамжилсаар байдаг гэдгээ Бурхан танд мэдрүүлэхийг хүсэж байна. Бурхан таныг үргэлж халамжлах болно гэж би хэллээ. Үргэлж байнга халамжлана гэсэн үг. Миний амьдралдаа Бурханаас авсан амлалт энэ юм. Би байнга л Бурханаас би чамааг үргэлж халамжлах болно гэж шивнээч гэж хүсдэг. Танд одоо ямар ч зүйл тохиолдож та ямар ч нөхцөлд байсан та энэ үгийг одоо сонсоод амьдралынхаа үндэс суурь болгоосоо гэж би хүсэж байна. Та 3-4 хүүхэдтэй ганц бие ээж магадгүй танд хинч туслахгүй эсвэл та олон ажил зэрэг хийдэг байж болох юм л да. Та өнөөдөр гэрээсээ энд ирээд хэсэг зурж гисэн танд шинэлэг аятайхан байгаа бах. Гэхдээ гэртээ хараад эргээд л нөгөө байдал зүйлүүд таныг хүлээж байгаа. Магадгүй таны хүүхдүүдээс ганц хоёр нь хүмүүжүүлгүй. Тэгэд ирээдүйд яаж гэр бүлээ тэжэвхээгээд танд амьдрал амаргүй санагдаж байж болох юм. Гэхдээ Бурхан танд яг одоо би чамааг халамжлах болно гэж хэлж байна. Амен. Бурхан таныг халамжлах болно. Бидний өнөөгийн амьдарч байгаа дэлхий дээр айх зүйлүүд хаа сайгүй байгаа. Тийм үү? Тийм биз дээ. Гэхдээ би амьдралын маань суурь болсон Бурхны үгэнд бидний амьдрал тулгуурладаг. Би айх хэрэггүй гэдгээ мэддэг учраас талархалтай байдаг. Заримдаа хүмүүс олон хүмүүстэй газарт очихоос айдаг. Яагаад гэхээр тэсрэх бөмбөг юм уу? Буудал зам болохгүй гэд. Хэрвээ та үгийн талаар огт мэддэггүй энэ дэлхийн хэмжүүрээр л амьдарч байгаа бол нэг газар ороод кофе уухаас хүртэл байна. Ягд гэвэл юу ч тохиолдож болно. Тэгэд л өдөр болгон шахуу шинэ вирус, шинэ өвчин гараад шинэ нэртэй болж байгаа шүү дээ. Зика гэд нэг вирус гарсан. Энэ бүхэн хүмүүсийг айдаст автуулж байна.
Гэхдээ Есүс биднийг айдсаас чөлөөлөхийн тулд ирсэн. Энэ бүгдээс айхгүйгээр амьдрна гэдэг чинь маш их ивэл баггүй юу? Бид нар яагаад айх хэрэггүй гэж бодож байна уу? Яагаад гэвэл бид Бурхны гарт байгаа гэдгээ мэддэг учраас юм. Хамгийн гол нь бидний амьдралд юу ч тохиолдсон ч, бидний амьдрал төгсөх болж байсан ч яг үнэндээ бидэнд айгаад байх зүйл байхгүй. Учир нь бидний дараагийн очих газар илүү сайн байх болно гэдгийг бид мэддэг. Хэрвээ бид үннийг илүү мэдмээр байвал энэ зүйл дээр анхаарлаа илүү хандуулах хэрэгтэй гэж би бодож байна. Би энэ зүйлд анхаарлаа их хандуулдаг. Би юу гэж боддог вэ гэхээр бид зүгээр л өдөржин суугаад мөнхийн ус мөрөөдөд ээж болохгүй. Харин Бурхны оршихуйд байх талаар бодиттой зүйлүүдийг олж хардаг байх хэрэгтэй. Бурхны үгэнд энэ дэлхийн төгсгөлийн өдрүүдэд өнөөгийн энэ үед хүмүүсийн сэтгэл айдсаар дүүрэн байх болно гэж хэлсэн байдаг. Бүгдээрээ хамт бичээсээс харцгаая. Луг 21-ийн 26 дээр. Энэ дэлхийд ямар зүйлс болох талаар хэлсэн байгаа. Эхлээд бүгдээрээ 25 дугаар ишлэлийг уншицгаая. Нар саруудад тэмдэг бий болж, тэнгисийн болон давлгааны хүрхрэх шууганаас үүдэж, газар дээрх үндэстнүүдийн дунд айдас төрнө. Хаашаа явахаа мэдэхгүй, эргэлцсэн, утгагүй, санаа зовсон. Маш их айдас төрнө. 26 дугаар ишлэлдэр айснасаа ухаан алдана. Өнөөдөр ганцхан айдсын талаар ярихгүй, бас сэтгэл түгших талаар ярих болно. Хэрвээ бид сэтгэл түгшиж байгаагаа арилгаж чадахгүй бол айдстайгаа тэмцэж чадахгүй. Тэнгэрийн хүчнүүд сэгсрэгдснээс болж дэлхийд ирж буй зүйлсийг тэд ёрлож айснасаа ухаан алдана. Тэгээд тэд хүний хүүг харна. Ийм л байх нь. Үүлэн дунд агуу сүр хүч цогж явхлантайгаар ирэхийг харна. Тийм ээ. Өнөөгийн дэлхий дээрх зүйл үнэндээ хэцүү байна. Гэвч бид Библиэд итгэвэл хэцүү болох тусам аврагч ирэх нь ойртож байгааг мэдэх болно. Амен. Одоо ч амьдрахад хэцүү цаг үе байна. Би бараг л 100 давнаж амьдрах жилүүддээ олон сонин зүйлүүдийг харлаа. Намайг өсвөр насны хүүхэд байх үеийг дэвтэ гэрэлж байсан үетэй харьцуулж харах юм бол мөн одоо юмс яаж юм хурднаар муухай болж байгааг харж болно. Гэхдээ сайн зүйл нь юу вэ гэвэл энэ дэлхий муухай болж байгаа юм бол Есүс ирэх нь ойртож байна гэсэн үг юм. Заримдаа бид нар амьдрахад ч хэцүү болоод байна шүү гэж хэлдэг. Гэхдээ би таныг өнөөдөр урамшуулахыг хүсэж байна. Бурхан таныг яг энэ цаг хугацаанд эндэл амьдруулахыг хүсэж сонгосон бол та энэ үед болж байгаа зүйлүүдийг хүртгэл хэрэгтэй гэсэн үг юм. Бурхан танаас шалгалт авч байна. Тэрний авч байгаа шалгалт нь зүгээр суугаад бусдын юу хийж байгааг хараад алгаа ташаад баярлах биш юм. Тэрний шалгалт бол бид өөртөө гавьяасаа хэрглэж Бурхныг мэддэггүй хүмүүст хүрч тэдэнд туслах юм. Хүмүүс айснаасаа болж ухаан алдна гэж хэлж байгаа нь хүмүүс зүрхний шигдээс болохыг хэлээд байгаа гэж бодож байна. Гэхдээ мэдээж өөр олон утга агуулсан байгаа л да. Минийхэр бол тэдний зүрх зогсох болно гэж боддог. Тэд урам зоригоо алдах болно. Бурхан бидэнд айдсын сүнсийг өгөөгүй. Харин ч хүч чадал, хайр, өөрийгөө захирч, өөрийгөө сахилгажуулах сүнсийг өгсөн гэж би боддог. Тайлбар Библиэлд Бурхан танд айдсын сүнсийг өгөөгүй гэж хэлдэг. Хэрвээ танд айдсын сүнс байгаа бол энэ нь Бурханаас ирээгүй, харин сатаных юм. Айдас бол хүмүүсийг Бурханы хийлгэх гэсэн зүйлээс холдуулж, замаас нь хазаалгадаг сатаны өрх юм. Гэхдээ хүн бүрийн айдаг зүйлс нь өөр байдаг. Хэрвээ та тайлбартай аваад үзэх юм бол олон жагсаалт байгаа. Фобия гэдэл эхэлнэ. Жагсаалтыг харах юм бол хүмүүсийн айдаг зүйлс үнэхээр их байдаг ч
Би таныг одоо урамшуулахыг хүсэж байна. Үр таригдсан бол үр жимсээ өгдөг. Хэрэв та улаан лойл тарьсан бол хизээж чинжүү хурааж авахгүй нь ойлгомжтой. Бурхны үг бол үр юм. Марк 4-р бүлэгдэр таригч тарьдаг гэж тодорхой хэлсэн. Ариун Сүнс үгийг тарьдаг. Энд олон янзын зүрх сэтгэлтэй хүмүүс цугларсан байна. Бурхан биднийг зөв зүрх сэтгэлтэй байж, Бурхны үгийг үр болгон суулгаасаа гэж хүсдэг. Өнөөдөр үгийг судалж байхдаа тодорхой олж харсан. Өнөөдрийн миний танд зааж байгаа үг нь айдас болон сэтгэл түгшихээс салах. Хэрвээ та энэ үрийг зүрхэндээ суулгаж, сүнсэндээ оруулж, анхаарлаа сайн төвлөрүүлж, хүлээн зөвшөөрөөд авч чадвал танд суулгагдсан энэ үр нь айдас, сэтгэл түгшилт, баг байх амьдралыг танд өгөх болно гэдгийг би танд баттай хэлэх байна. Энэ талаар бодохтол үнэхээр гайхалтай байна. Мөн таныг би өнөөдөр ирээдүйдээ нэмэр болох зөв газраа байна гэдгийг хэлмээр байна. Ягд гэвэл та энэ зүйлийг сонссноор бусад хүмүүсийн айгаад байгаа зүйлс нь танд төвөгтэй санагдхаа болж, харин ч та тэр хүмүүст гэрчлэл, үлгэр жишээ болох болно. Хүмүүс таныг чи ягд айхгүй байгаа юм бэ гэдэл та Бурхан надад хайртай, миний төлөө анхаарч халамжлах болно гэдгийг би мэдэж байгаа гэж хэлээрэй. Маш олон төрлийн айдсууд байдаг. Өвдөх, үхэх, шаналхаас айх, эдийн засгийн хямрал, ажилгүй болох гээд. Энэ дэлхий бол яаж ч болохоор тодорхой бус газар. Харин Бурхан бол итгэмжит юм. Амен. Энд сууж байгаа хүмүүс дундаас гэрчлэлээ сонсгох олон хүмүүс байгаа бөгөөд өөр гайхалтай зүйлсийг сонсох нь дамжиггүй. Үнэхээр гайхалтай юм. Зарим нь амьдрал төгслөө гэж бодож байтал өвчнөөсөө эдгэрч муу сүнсийг зайлуулж хаад Бурханд үйлчлээд энд сууж байж болох юм. Амен. Энэ үнэхээр гайхалтай зүйл биш гэж үү? Исая 35:4 Бурхны өгсөн гайхалтай амлалтыг хэлдэг бөгөөд бүгдээрээ үздэцгээе. Хулчгар зүрхтнүүдэд хүчтэй вэ? Бүү ээ. Тэр хараач Бурхан тань. Бурхны хонзогнол хариу өгөлд хайсвэ. Тэр ирж та нарыг аварна гэж хэлэгдэн. Бурхан ирж байна гэж хэлээрэй. Тийм болохоор энэ дэлхий дээр болж байгаа зүйлүүдэд хэд их анхаарлаа хандуулахаа болох хэрэгтэй. Өөрсдийн асуудлууд руугаа харахаа болж Есүсийг харцгаая. Амен. Бүгдээрээ одоо хамтдаа Иохан 14:27-г үзье. Би Иохан 14:27 дуртай. Тайлбар Библиэд эрэхт нь бүр илүү дуртай. Амар амгаланг би та нарт үлдээн. Амар амгалангаа би та нарт өгнө. ертөнцийн өгдгөөс өөрийг би та нарт өгч байна. Өр зүрхээ битгий шаналх бүү төгшцгээ. Үнэхээр гайхалтай үг биш гэж юу? Надад энэ үгийг сонсоход л үнэхээр сайхан байдаг. Амар амгалангаа би та нарт үлдээн. Есүс явахдаа энэ үгийг хэлдэг. Амар амгалангаа би та нарт үлдээн. Би олон жилийн турш амар амгалангүй явсныхаа эцэс дахиж санаа зовж сэтгэлээр унж айдсаар дүүрсэн. Үргэлжлэх нэгэнд дуурлсан. Энэ хүмүүсийг намайг юу гэж бодож байгаа бол гэж санаа зовсон амьдралаар дахиж амьдрахгүй. Амар тайванч байхгүй иймэрхүү амьдрал үнцэнгүй байна гэдгийг би ойлгосон. Би өмнө нь нэг хичээл дээр намайг нэг хүн шархлуулж байсан талаар дурдж байсан шүү дээ. Заримдаа хинэгэн таныг шархлуулахад та шархлаад шархлаад ууралсаар л байдаг. Тэр шархлуулсан хүн чинь чиний хамгийн сайн таньдаг хүн бөгөөд дахин гомдоогоод байдаг. Инглигээд уурлаад байх хэрэггүй гэж үздэг. Яагаад гэдгийг мэдэж байна уу? Яагаад гэвэл уур таны амар амгаланг болоож авдаг. Тэгэхээр би амар тайвнаа тийм амар алдмааргүй байна. Хин нэгний муухай ааш зангийн төлөө өөрийнхөө амар тайван баяр хөөр өөрийн өдрөө хулгайлуулмааргүй байна.
Надад иймэрхүү зүйл тохиолдоход тэр даруйд нь бурхантай хамт зохицуулдаг. Би тэр нь тантай ярих хэрэгтэй байна. Сэтгэлээр унсан чигээрээ үлдмээргүй байна. Надад таны тусламж яг одоо хэрэгтэй байна гэж хэлдэг. Ийхүү хурдан хийснээрээ та өөрийнхөө дайсанд Есүсийн амиа өгч байж авч өгсөн амар тайвнаа булаалгахгүй гэдгийг би хэлхийг хүсэж байна. Та мэдэрсэн даруйдаа, мэдсэн тэр даруйдаа хөдлөх хэрэгтэй. Заримдаа бид найз руугаа залгаад өөрт байгаа энэ асуудлаа хэлсэн ч айдастай ялагдах тохиолдол бий. Гэхдээ та ганцаараа Голиаттай нүүр тулж авраг биетний эсрэг зогсож тулалддаг байх хэрэгтэй. Энэ баг зэрэг гэнэттэй сонсогдох бах. Гэхдээ л бидэнд хэрэгтэй зүйл. Бид юм л бол эхлээд утас руугаа биш, харин хаан ширээ рүү гүйж очдөг байх хэрэгтэй. Хэрэв та амар тайвнаа булаалгах гээд байгаагаа мэдрээд ирэх үедээ Есүсийн амиа өгч байж өгсөн амар тайван муу сүнсэнд алдахгүй байх юм бол бидний амьдрал ялалтаар дүүрэн байх болно. Амар амгаланг би та нарт үлдээн. Амар амгалангаа би та нарт өгнө. ертөнцийн өгдгөөс өөрийг би та нарт өгч байна. Өөр зүрхээ бүү шаналга, бүү түгшихээ. Харж байна уу? Бид нар би юу ч хийж чадахгүй. Би санаа зовсоор л байна. Юу ч хийгээд нэмэргүй. Би зүгээр л айж байна. Тэргүү юу ч хийж чадахгүй гэж боддог. Гэхдээ бид нар айдастайгаа нүүр тулж шийдвэрлэж чадна. Энэ дэлхий дээр байгаа нэгнээс илүүтэй агуу нэгэн бидэнтэй хамт байгаа. Муу сүнс магадгүй айдас өгч болох юм. Гэхдээ бидэнд бурхан юу өгснийг мэдэж байна уу? Бурхан бидэнд дайснаа эргэтэн тэмцэх урам зориг зоригтой байдлыг өгсөн. Та нар дотор айдасаа санаа зовж байгаа зүйлүүдэд зайлуулах хэрэгтэй тийм хүмүүс байна уу? Санаа зовлт бол айдас. Та нарын дотор сэтгэл зовоосон асуудалтай хүмүүс байна уу? Айгуул яг одоо гэртээ яаж харина гэж санаа зовчихсан сууж байгаа хүн байгаад. Тийм биз дээ. Та энэ конференцэд ирсэндээ дуртай бас таалагдж байгаа бах. Та ирчихсэн байна. Гэхдээ буцаад гэрлүүгээ явах хэрэгтэй гэдгээ мэдчихэл байгаа. Тийм байж гэрлүүгээ яаж харина гэж санаагаа зовоох хэрэггүй. Харин энэний оронд сурсан зүйлсээ тунгаан бодож түүнийг хэрхэн хэрэгжүүлэхээ л бодох хэрэгтэй. Гэрлүүгээ хараад хийх зүйлүүдийнхээ талаар бодож суугаа хүн байж болох юм. Та болгоомжтой л байхгүй бол муу сүнс танаас баяр хөөр энд байгаа боломж бүрийг чинь булааж авахыг хүсэж байгаа. Тэгээд л дараа нь яах вэ гэсэн зүйлүүдэд санаагтан зовоохыг хүсдэг. Би санаа зовлттой амьдрахыг хүсэхгүй байна. Амен. Би ингэж амьдрахгүй гэж зарим зүйлсийн эсрэг баттай зогсож чаддаг байх хэрэгтэй. Танд би нэг зүйлийг хэлмээр байна. Таны жинхэнэ амьдрал бол таны дотор харагдаж байгаа амьдрал биш юм. Та энэ дэлхий дээр байхдаа тоо томшгүй зүйлүүдтэй учрна. Гэхдээ танд амар тайван байвал эдгээр зүйлүүд таны санааг зовоох зүйл биш байх болно. Таны байгаа байдал танд ажгүй. Та аятайх нөхцөл байдал донд байгаа юм шиг харагдаж байгаа ч дотор амар тайван байхгүй бол өрөвдөлтэй амьдралтай байх болно. Тэгэхээр бид ямар нөхцөл байдал байгаа вэ гэдг нь чухал биш, харин бид юунд итгэж байна вэ гэдг нь чухал юм. Бид бурханд итгэснээр тэр биднийг халамжилж анхаарах болно. Бид хизээ яаж гэдгийг мэдэх шаардлага байхгүй. Бидний мэдэх хэрэгтэй зүйл бол бурхан сайн бөгөөд өөрийн хүүхдүүдтэй хамгийн сайнаар халамжилж хэрэгтэй зүйлүүдээр нь хангах болно гэдгийг мэдэх юм. Өөрийн зүрхээ бүү зовоо, бүү айдсаар дүүрэг. Миний дуртай зүйл бол өөрийгөө хямрааж өмөрхөө бол. Тийм байж хариуцлагатай байх хэрэгтэй байна. Би залбираад л болно гэж бодож байсан. ертөнцийн өгдгөөс өөрийг би та нарт өгч байна. Өөр зүрхээ бүү шаналга, бүү түгшихээ. Гайхалтай. Гэхдээ юу гэсэн үг юм бол? Израильчууд бүгд Голиатаас хайж байсан түүхийг санаж байгаа бах. Тэгсэн Давид сони юм болох нэ. Бидний бурхны өөдөөс хэн тэмцэж чадах вэ гэсэн. Тэр Голиаттай зүгээр л энгийн зэвсгээр тэмцэх гэж байсан. Яагаад тэгсэн бэ гэхээр түүнд урагшлах хүч байсан учраас бурхан тэрнийг агуу зүйлд хэрэгэлсэн юм. Тэгэхээр та хийх гэж байгаа зүйлээ хийхийн тулд заавал төгс сайн чадвартай байх албагүй байна. Харин танд тулааны талбар руу явах зориг байхад л болох нь байна. Тийм гэж бодож байна уу та? Танд тулааны талбар руу явах зориг байхад л болох нь байна. 1-р Иохан 4:18. Хайр дотор айдас үгүй. Харин төгс хайр айдсыг хөөн зайлуулна. Учир нь айдаст ял байдаг.
Айдаг нэг нь хайр дотор төгс болгогдоогүй байна. Энд бид Бурхан бидэнд хичнээн их хайртайг. Ямар их хайртайг өгүүлж байна. Би нэг зүйлийг ярьж өгье. Би хүүхдүүдтэй хайртай. Ээж нь ээж хүүхдүүдэд халамжлахгүй байж болохгүй. Амен. Анхаарч халамжлахгүй байгаа бол үнэхээр л ухаангүй хэрэг. Хэрэв хүүхдүүдэд маань хэрэгтэй зүйл байвал асуудалд орвол би ямар нэг арга замаар тусалж тэднийг хэцүү асуудлаас нь гаргахыг хичээнэ. Би ч энэ бүгдийг л туулсан. Бид хүүхдүүдийнхээ төлөө ингэж анхаарал халамж тавьж байхад Бурхан бидний төлөө бас ийм байхгүй гэж үү? Миний хувьд бол би хүүхдүүдийнхээ бүх зүйлд үргэлжид тусалж дэмжиж чаддаггүй. Яагад гэвэл надад ямар нэг байдлаар хязгаар байгаа. Харин Бурханы хувьд бол хязгаар гэж байхгүй учраас тэрэнд бүх зүйлс боломжтой юм. Тэгвэл бидэнд ямар асуудал байгаа гэж та бодож байна уу? Бидний асуудал бол Бурхан бидний асуудлыг шийдэж чадахгүй дээ биш. Бид Бурханыг энэ бүгдийг шийдэж чадна гэдэгт итгэхгүй байгаа юм шүү дээ. Тийм болохоор бид итгэлээ өсгөж, найдлага тавьдаг байх хэрэгтэй. Бидний нөхцөл байдал одоо ямар ч байж болох юм. Гэхдээ Бурханд хариулт нь байгаа. Амен. Бурхан танд хайртай бөгөөд таны хэрэгтэй бүгдэд тань хариулт өгдөг. Харин та яг одоо миний хэлэх зүйлд анхаарлаа хандуулаарай. Ямар нэг зүйлээс чөлөөлөгдөнө гэдэг нь тэр зүйлээ алга болгоно гэсэн үг биш. Харин ч тэр зүйлээ хүлээж авах хэрэгтэй. Эрх чөлөөтэй боллоо гэдэг энэ зүйл танд дахиж хизээж тохиолдохгүй гэсэн үг биш юм. Та иймэрхүү зүйлдээ дахиж учрах үгүй нь тийм ч чухал биш юм. Бид энэ зүйл дээрээ баг зэрэг бодлоод байх шиг санагдаад байдгийг. Бид чөлөөлөгдлөөгээд иймэрхүү зүйлийг мэдрэхгүй, дахиж тохиолдохгүй, ийм зүйл болохгүй гэж л боддог. Энэ дэлхий дээр амьдарч л байгаа бол муу сүнс хизээ нэгэн цагт заавал таны эсрэг зогсож айдас өгнө. Яагад гэвэл энэ чинь л биднийг Бурханаас хол байлгах сатаны гол зэвсгэн шүү дээ. Би олон жилийн өмнө айдсын талаар гайхалтай зүйлсийг сурсан бөгөөд энэ нь нэг эмэгтэй насан туршдаа айдсаар дүүрэн амьдралаар амьдарсан түүхээ ярьж байсан нэгэн тохиолдол байсан юм. Тэр эмэгтэй машин барьдаггүй. Шөнө гадагшаа гардаггүй. Ганц ардмал найз нөхөдч байдаг байсан. Тэгээд тэр итгэгч байсан учраас итгэгч найздаа энэ тухайгаа ярьсан байна. Би хин нэгэн айдас дунд амьдарч байгааг харахтаа дургүй байдаг. Ялангуяа итгэгч хүн бол бүр муу. Бид ийм хүмүүс туслах хэрэгтэй. Тэгээд тэр эмэгтэй найздаа би амьдралынхаа турш айдас дотор амьдралаа. Юу хийхээч мэдэхгүй байна. Надад амьдрал гэж өрдөө алга. Ийм байна гэж баахаа ярьсан. Тэгсэн сонсож байсан найз нь тэрэн лөө харж байгаад хий гэж бодож байгаа зүйлээ айж байсан ч хийж гэж болдгүй мө гэсэн. Юу найж байгаа бол хийхийг хүсэж байгаа зүйлээ хийгээд хэрэггүй гэж хэн хэлсэн? Энэ бүгдээс би хэрэгтэй нэг зүйлийг сурсан. Тэр нь юу вэ гэвэл та айж байлаа гэд хулчгар болж байгаа юм биш юм. Харин бид нар айдастаа бууж өгч түүндээ захируулж эзэмдүүлж байгаа бол хулчгар юм. Амен. Би олон өөр зүйл, өөр нөхцөл байдалд айдсыг мэдэрдэг боловч би үргэлжлүүлээд яваад байдаг. Айдастайгаа нүүр тулж үйлдэл хийх урам зоригтой бай. Би энийг л хэлхийг хүссэн юм. Та айдастай тулах л болно. Харин та Бурханыг мэдэж байгаа учраас энэ мэдрэмжэндээ захирагдаж болохгүй. Өөрийнхөө хийхийг хүсэж байгаа зүйлээ хийж байхад ямар ч зүйл тохиолдож болно гэдгийг бид мэдэж байгаа. Нөгөө талаар нь хэлэх юм бол айдас тантай нөхөрлөхийг оролцсоор байна. Би өөрийн мэдрэмжээрээ явж байна уу? Энэ мэдрэмж Бурханых мөн үү биш үү гэдгийг олохын тулд итгэлийн алхам хийх хэрэгтэй юу гэдэг дээрээ би олон жилийн өмнө шийдвэр гаргах хэрэгтэй болсон. Алхам хийгээд олж мэдэх нь чухал гэдэгт суралцсан. Өнөөдөр та бүхэнд ярихаар маш олон жишээнүүд надад байгаа боловч цаг алга байгаа болохоор энэ талаар хэлж амжихгүй. Гэхдээ миний хэлхийг хүсэж байгаа гол зүйл бол та айдсыг мэдэрлээгээд хулчгар болж байгаа юм биш. Гэмээ өөрөө татлахад орлоо гэд гэм биш. Харин та гэмээ хийчвэл буруу юм. Өөр нэг жишээ бол уурлаа гэд бүх гэм үлдгэсэн үг байдаг. Би урд нь уурлахаараа өөрийгөө гэм үлдлээ гэж боддог байсан. Нэг өдөр бид хоёр маргалтаад би их уурлсан. Тэр өглөө нь хичээл заах хэрэгтэй байсан юм л да.
Миний хэлэх гэсэн зүйл юу вэ гэвэл ууртаа багтаа хичээл заавал сайн зүйл болдгүй, зүгээр л сүнслэг зүйлс гардгүй. Та ууртаа номлогчоос үг сонсох дуртай биш байгаа үсттэй. Тэгээд Дэв ажилдаа явсны дараа би суугаад өөрийгөө буруутгаж байх үед үнэхээр хэцүү байсан. Би уураа гаргасан, гарч хичээл заах хэрэгтэй байдаг ийм зүйл болсны дараа Бурхан намайг яаж хэрэглэх болж байна уу? Та алдаа хийснийхээ дараа иймэрхүү зүйл мэдэрч байсан уу? Тэгээд тэр үед Бурхан надад уураа гаргах хэвийн үзэгдэл гэдгийг ойлгуулсан. Уурлж болно. Гэхдээ гим бүүлд. Яаж уурлцгаад гим үлдэхгүй байж болох юм бэ? Та уурчин хүрсэн байлаа гэд энийг улам лавшруулж болохгүй юм. Юу хийх хэрэгтэй вэ гэвэл та өөртөө би ууртай байна. Гэхдээ би уучлсаар байх болно. Би уурлсан хэвээрээ нарыг жаргаахгүй, өөрөөр хэлбэл буруу зүйл хийхгүй. Харин ч би энэхүү мэдрэмжээ зогсоолж илүү бурханлаг байхад өөрийгөө сургах болно гэж хэлээрэй. Ямар нэг зүйлээс чөлөөлөгдөн гэдэг нь тэр зүйлээ бүрмөсөн алга болгох биш юм. Харин энэ зүйлтэйгээ нүүр тулах хэрэгтэй юм. Та ийм зүйл мэдрэх ёсгүй гэж бодож байсан зүйлээ мэдэрлээ гээд өөрийгөө цаг үргэлж буруутгаж зэмлэхэ байл. Та гэртээ суугаад энэ нэвтрүүлгийг үзэж байж болох юм. Эсвэл компьютер дээрээ үзэж байж болно. Та хаанч байж болно. Би таныг урамшуулахыг хүсэж байна. Бурхан таны хэрэгцээг мэднэ. Тэр таны нэрийг ч мэднэ. Тэр таны залбирлуудыг сонссон, бүгдийг мэдэж байгаа. Тиймээс битгий бууж өг, битгий зогс. Бурхан бол итгэмжтэй. Бурхан бол итгэмжтэй. Бурхан бол итгэмжтэй.